Сайн байна уу? Хэрэгтэй компьютер дээр чингэс хөгтийн подкаст юм аа. Шинэхэн дугаар эхэлж байна. Энэ удаагийн төчнөр гимнастикийн дэд мастер Сарвал хүрэлцэж ирсэн байна. За энэ өдрийн мэдрэгий. Өдрийн мэдрэгий сайн байна уу? За өөрийгөө илүү дэлгэрэнгүй танилцуулаач. За сайн байна уу? Намаг Бат2-ын Сарвал гэдэг. Би 5 дугаар сургуулийн Арингийн ангид суралцж байгаа. Ариб гимнастика хичээлээр дараах хичээлдээ болж байна. Ариб гимнастикийн дэд мастер цолтой. А яагаад юу нэг хамгийн анх хизэнэс гимнастикаар хичээлэх болов? Яагаад хичээлэх болсон бэ? Ариб гимнастикаар одоо ихтэйгээ дагаад хүмүүс сургууль дээр секц явж исэн. Яг тэрэнд ороод одоо би ийшээ ороод үзье гэд орсон. Тэднээс хойш анх татвар сургуулийн багш байсан. Олон улсын хэмжээний мастер оюун чимэг гэд багш дээр хичээлж эхэлсэн. Тэгээд тэрний дараагаар багш манд дүртэй гарснаар өөр клубд шилжиж одоо үндэсний биеийн дээд сургуулийн багш мөнхөрөл багшийн доор хичээлж байгаа. Одоо нэг хэдэн жил хичээсэн гэсэн үг вэ? Одоо энэ жил 10 дахь жил маань дуусж байна. Тэгэхээр бас нэгдүгээр ангиас хойш. Тийм, нэгдүгээр ангиас хойш хичээлж эхэлсэн. Аха. Ер нь яг бус спортоос арай өөр давуу тал нь яг юу гэдэг юм бэ? Аа, давуу тал гэвэл хүч, одоо хөдөлгөөн, элемент, сунгалт, айны зохицуул, цонсгол гэд бүх зүйлийг маш их яг минут 30 секундын хугацаанд одоо багтаахаар шингээсэн байдаг. Тэгээд айгүй давуу талтай. Гимнастикийн төрлүүдээр гэх юм бол уран гимнастик, спортын гимнастик, аэробик гимнастик гэж байдаг. Аэробик гимнастик нь уран гимнастик, спортын гимнастик нийлүүлсэнтэй. Одоо дүйцхүүч тийм их олон талын ур чадварыг шаарддаг гимнастик төрөл гэж болно. Ха. Яг чиний хувьд яг аль төрлөөр нь тэмцээнд ордог вэ? Миний хувьд аэробик гимнастикийн төрлөөр нь тэмцээнд ордог. Ха, яагаад? Анх гэхэд бол манай анхны багш маань уран гимнастикийн багш байсан. Тэгээд яг явандач гэх юм уу арай илүү өсөж байгаа гэдэг утгаар нь тэг бөөнөрөө одоо хамтлнаар ярилцаад ариб гимнастик руу орцохсон. Тэгээд одоо хүртэл ариб гимнастик хичээлж байна. Хаа, цааш тавэр нь яг ямар зорилготой байгаа? Ерөөхдөө спорто хаяхгүйгээр одоо амьдралынхаа нэг хэсэг болгоод явна гэж бодож байгаа. Хаа, ирээдүйд ер нь ямар мэрэгчлээ болно гэж боддгоо вэ? Гимнастикаараа ингээд насан туршдаа хичээлэх юм. Ер нь мэрэгжлийн хаажгаар тэгээд цуг явандал гэж бодож байна. Хослуулаад уу? Тийм, хослуулаад. Яг тийм зорж байгаа одоо шагнал медаль гэх зүйл байгаа юу? Мэдээж байгаа. Тэр дэлхийн аварга байна. Одоо дэлхийн аваргат ороход бол эрхээ авна. Тэгээд тэмцээндээ маш өндөр шаардлагатай. Тэгээд маш их бэлтгэл хэрэгтэй. Тэгээд дэлхийн аваргат л ордог байх та гэж бодож байна. Ха, олимпийн төрөл байд юм уу гимнастикийн? Олимпийн төрөл Парисын 2024 оноос олимпийн төрөл нэмэгдэж эхэлж байгаа. Энэ жил одоо 24 оноос хойш одоо бүх олимпид нэмэгдэж байгаа гэсэн үг. Тэгэхээр олимпид орох уу? Ирэхээ авал одоо орох бах та. Яаж ирэхээ авд вэ? Дэлхийн аваргын шигшээд одоо эхний 8-т гэх юм уу орсон байвал олимпид ирэх бараг авах. Ер нь олимпид орохыг зорж байгаа юу? Тий, харин тийшээ явах болов гэдэг хичээж явна. Одоо ер нь бэлтгэл сургалтаа хийж байгаа. Ер нь бэлтгэлийнхаа тухай яриач. Өдөрт хэдэн цаг хийдэг вэ? Бэлтгэл бол 7 өдрийн 6 өдөр хийдэг. Бүтэнсээ өдөр намардаг. Нэг хийхдээ зүгээр ирийн бэлтгэл хичээлийн хажуугаар бол 4-5 цагийн бэлтгэлтэй өдөр цаавал зарцуулагддаг. Яг тэмцээн эхлээд бүр ингээд камназ одоо хөдөлгөөнөө бүр ингээд яваад эхлэх юм бол яг өдрийн 7-8 цагийг бол зааланд өнгөрөөдөг. Ха. Юу? Одоо тэгээд олон цаг багада хичээлийн хажуугаар 4-5 цаг гэдэг чинь амар их цагийг зарцуулж байгаа. Тэгээд шамтрах үед байсан уу? Ер нь за зэрэн балетоо гэд 10 жил хичээллээд шамтрах үе гэх юм бол 3 дугаар ангид байхдаа нэг тэмцээнд ороод тэгээд медаль авч чадаагүй дэ жоохон шантраа тэгээд за зэ би ер нь баллаа гэд багштайгаа багш руугаа бүр ингээд багшаа би гарлаа гэд ойлоод тэгжсэн. Тэгээд юуны хувьд гэх юм бол шантрах тэрнээс хойш бол одоо бэлтгэлээ болио гэж бол баг бодоогүй. Ер нь айгүй өөр айгүй дуртай болохоор өөрөө хөслөөр явдаг болохоор айгүй гой санагддаг. Аха. Би бас гимнастикаар хичээлжсэн байхгүй юу? Аха. Гимнастикаар 5 дугаар ангид хичээллээд ингээд багаараа ингээд бэлдээ нэлээд удаа бэлдсэн. Тэнгүүтээ ингээд баян зүрхт хэргийнхаа ингээд тэмцээнд ороод тэгсэж ялагч 4-р ангид орчихдог байхгүй юу? Яг тэгээ жоохон дутаа тэгээ медаль авч чадаагүйгээ тэгээд шантраад гарччихжээ. Ер нь тэгээд шантрах юм бол дараагийнхаа тэмцэн дээр заавал медаль авнаа гэж орох хэрэгтэй.
Тэгээд сэтгэлийн хүч гэх юм уу, тууштай байх бол айгүй хэрэгтэй гэж бодож байна. Хаа. Ер нь тэмцээний хад тухай яриач, бас байнгын ялаад байна гэж байдгуулсан махтай зөндөө байх. Тийм, байхгүй, ялахгүй. Хамгийн додорсомжтой тэмцээн гэх юм бол 15 онд 2015 онд улсын авраг, хотын авраг болж исэн. Тэгээд хотын авраг дээр ингээд ороод гэсэн чинь надаас яг нас өсөж ордог. Тэгээд нас өсөж орсон чинь надаас айгүй мундаг мундаг ихчнэр бундаг хүүхдүүдтэй айгүй хөрсөлж исэн. Тэгээд эхний гурван барайг шалгаруулал гурваас нь хэлээд дуудаал. Гурвын дотсон чинь ингээл манай бэлтгэл хийгч дуудагдал. Өө би одоо ичиг дараа чадахгүй штэ. За за би юу медаль гоцорсон юм бэ гэж бодоол. Хоёрыг нь сонссон чинь нэг натаж 100 нэг айгүй мундаг хүүхэд бүр олон жил явчихсан нэг хүүхэд байсан. Тэгэхээр за за энэ хоёрт орж байгаа юм чинь нэг нь бүр өстө хол байгаа юм байна. Би өстө чад ороогүй юм байна гэж бодоод ингээд жоохон гутраад байжсэн чинь нэгдүгээр байр гэдгсэн чинь надад нэг дуудаад би бүр амар баярлал. Үе гэж бүр амар баярлал. Тэгээд шууд юунд тайзан бишээ. Дивжиндра гараад медаль авч ирсэн. Тэр медаль айгүй үнцэнтэй, айгүй гоё медаль санагддаг. Бүртээ ерөөсөө төсөөлөөгүй. Тийм, бүр ерөөсөө төсөөлөөгүй. Тэгэл хичнээн л авдаг, мундаг хүмүүс нь л авдаг. Өмнөх тэмцээнүүд дээр нь би яг хоёр тэмцээн дараалаад 2 дугаар байранд ороод ийм мундаг хүмүүстэй байгаад юм. За, бүр том болоод хичнээртэй үзэж байгаа юм чинь гэж бодоод айгүй тийм тайван, хүлээц хүүч гэх юм уу? Өөрт айгүй. За, яах вэ? Яах вэ? Энэ удаа тэгээд тэгэхээр дараач хийл одоо авъя гэж болж байгаа чинь ямар алтан бид бол ёо ритингээр ер нь хитэж явдаг бай. Дэлхийд Монгол ритинг дэлхийн аврагт орох юм бол тогтоогддог. Аа одоогоор ранк гэж явдаг. Тэгээд Монголд яг тийм албаасны тийм ранк энтер байхгүй гэж бодож байна. Гэхдээ одоо насандаа бол ихний 4 5 бараг орчих байх гэж бодож байна. Ёо ямар клубд явдаг бай? Light Club гэд үндэсний миний өрийн багш мөхөргөл багшийн нэрэн доор ингээд маш олон хүүхдүүд бүр өнцөг болон ингээд хөвсөглөөс хүүхдүүд байдаг, дархны бас хүүхдүүд байдаг. Тэгээ айгүй олон хүүхдүүд цуглаад нэг клубыг хамт олон өнгөрөөдөг. Ха, хэдэн хүүхдтэй вэ? Үндсэн эсвэл бүр том ахагчнаар төгсөөд явцсан ингээд яг байсан гэнэ оруулах юм бол 50-60 хүүхд бол байгаа. Ха. За тэгвэл одоо ингээд гимнастикэр хичээллий гэж бодож байгаа хүмүүс шууд одоо бүртгүүлээд орж болох уу? Болно. Сургуультууд айгүй их явдаг. Багшийн шав эсвэл сургуулийн нөгөө нэг ЕБС-үүд дээр айгүй их багш нар байдаг. Тэгээд бүртгүүлэх эсвэл сараар эсвэл одоо үндсэн бэлтгэлийн суурийг үзээд тэгээд бэлтгэлийг эхлүүлдэг. Ха. Ер нь яагаад бүр юм мэрэгжлийн төвшөнд хичээллээд тэмцээнд орох гэж атсан юм бэ? Бүр багасаа ингээ го эхний 3-4 жил яг ингээл 1-2 цаг бэлтгэлээгээл яг үнцэн бэлтгэл хийгээл тэмцээндээ ингээл хальт ороод ингээл явдаг байсан. Тэрнээс хойш ингээл хүүхдүүд чөлөө цаг гээл аягүй ихэд чинь миний чөлөө цаг үл ингээд бүр 80-90% нь ингээл бэлтгэл зориулагдсан байдаг. Тэгээд одоо энэ хайчаар ингээл хайрын цаг болчихно. Тэгээд би нүгээр ингээл тасрахгүй явж л бай гэд ер нь бодсон. Аа вэж гэрийнхэн ч гэсэн ер нь тэгж хэлсэн. Аа олон жил байдлаар ш тээ бүхэл өдөр. Бүгдээ тэг бол цагийг зарцуулж ээ ганц тэмцээнээс болоод ялагдаа шавтраад гарал бүр арай л утгагүй болох юм шиг. Хайрын цаг хугацаа олон цааш хийж олж байгаа болохоор. Аа тэгвэл яваал ер нь марч яасан яг юунаас тэгвэл зоригжож хүч авд юм бэ? Зааланд ороод бэлтгэл хийгээд дайн дээр ингээд камназ явахаар ингээл цаанаас л нэг одоо заалны гадна хичээл дээр айгүй их муухай юм болоод ингээл гутарч гунцсан бүр айгүй ууртай ингээл заалан дарах юм бол яач ч үдсэн би ингээл инээчдэг. Ер нь бол багта уурлаад байдаггүй тэгээд айгүй гоё ч өөрийнхөөрөө байдаг газар гэх юм уу. Ха. Ер нь давуу тал нь юу гэж бодож байна? Хүүхдүүд ер нь яагаад гимнастик хичээл хэрэгтэй вэ? Одоо рекламд жирэлэх юм. Анх бол одоо ингээд сунгалттай өндөр олно гэж айгүй тийм эрүүл хэрэг байна гэд орж исэн. Тэгээд яг ингээд орохоор хүнийг айгүй их төлөвшүүлдэг. Тэгээд цаг бол цаг оо тедэн цагт ирээрээ гэсэн мөч яг тедэн цагт ирдэг. Хэрэв бэлтгэлээс 1 минут хоцрох юм бол багш айгүй их цагнуулдаг байсан. Тэгээд айгүй цаг барь зурдаг. Хүүхдүүдтэй олон дунд оролцож харилцдаг. Тэмцээн болохоор ингээд одоо энэ тэндээс хотын авраг, улсын авраг гэхээр бүх хүүхдүүдтэй нийлээд орно. Тэгээд дунгуй зохион байгуулалт айгүй сайтай болдог. Тэгээд цагийн менежмент одоо цохион байгуулалтаа гэдэг нэг тэмцэн дээр ингээд хуваар гаргаад чи нэг чи хоёрт гэдэг яг тэр хуваарын дагуу айгүй их явж сурдаг гэх юм уу?
яг ихэнх хүүхдүүд бас гимнастик дэхээр өндөр олсон л гэж боддог. Тийм, яг тэгж л боддог. Сонголттой болоо. Аа, гэхдээ нөгөө нэг хүчний элементүүд, хүчний одоо том булчин одоо хөгжүүлдэг юм их юм бол өндөр болохоос илүү ингээд ийм булчингийн масс ихтэй болдог. А өндөр болох гэхээр одоо шүрмсөө сунгадаг, одоо сунгалт хийдэг шүү дээ, тий. Гэхдээ яг ингээд сунгалт хийхдээ одоо хүний бие организмын одоо булчингийн хоёр хуваагдл идэг. Дотор булчин, гадна булчин дэнгуй та шүрмсөөр ингээд дотор нь байдаг. Тэрийг сунгаж чадсан бол айгүй өндөр болж одоо сул мах багтай гэх юм уу чангардаг. Тэгээд буруу хийгээд эсвэл яг нга булчингаа дагнаад явах юм бол айгүй тийм булчингийн мастай тийм болно гэсэн үг. Ха өнөөдөр одоо 10 жилийн турш гимнастикэр хичээллэг байсан бол одоо яаж яхаас юм бол тэгж бодож байна. Тэгж айгүй бодсон. Ингээд ерөөсө толгой дотор ингээд би яг юу хийгээ явж явах гэдэг айгүй их боддог. Тэгээд ерөөсө юм орж ирдгүү тэгээд одоо ингээд ангийнхаа хүмүүсийг харахаар ч юм уу ингээд ямар нэг юмд явдаггүй хүмүүсийг харахаар одоо би өөсөөс юм ингээд явж явах байсан бах та. Эсвэл ингээд гадуур яваад ч юм уу ингээд хичээл нэмө хийдэггүй байх юмсан болов гэдэг айгүйх боддог. Энэ хичээлээ хэрэг хайдаг бай. Тэгвэл хичээлээ бол тэмцээнд явах болгондоо ага чөлөө аваад ингээд явдаг. Тэгээд дотор тодорхой хэмжээгээр айгүйх нөхөж авдаг, айгүйх хурдан суудаг гэх юм уу. Ангийнхан хүмүүсээс бас айгүйх туслалцаа авдаг. Гэхдээ чамаг ингээд байхгүй байхад ийм морцсон шүү гэд хүмүүс дэвтрээ өгдөг ч юм уу гэд айгүйх туслалцаа авдаг. Багш нарын хувьд яаж амтгав хэрэг чөлөө гэдэг. Зарим багш нар бол чөлөөх айгу дургу. Тэгээд чигчлэн ингэдэг гээд яг дараагийнхын шалгалтын дээр ч юм уу ингээд яг ингээд тэр хэвчлэн нөхөөд авчихсан. Би одоо мэдцэн сурцсан гэдэг юм бол багш нар айгуус аашаадаг. Хаа. А яг түүхүүдээс яаж тийм бүтлгүү түүх гэж байжсэн ингээд хэрэг хэрн гадаад орн руу тэмцээнд хэрэг явдаг бай. Гадаад орн руу 13 оноос хойш бараг жил болго явсан. 13 оны хамгийн анхны ололсон тэмцээ Эрхүү хотноо зохион байгуулагдсан ололсон нээлттэй тэмцээн байсан. Тэгээд дараагийнх нь 14 он Словакийн нээлттэй опен болоод Словак руу явсан чинь Европын орн шүү дээ тий. Тэгээд айгүй хонгоцоор ингээд одоо явдаг. Тэгээд онгоц айгүйхд амжсан амир олон улсуудаар явж үзсэн айгүй гой санагдсан. Бүтлгүү тийм инээдтэй гэх юм бол Словакийн тэмцээнд орох гэсэн чинь а европчуудын миний нэрийг андуураад саруул биш салуур гэд ингээд ирэл хоёрыг нь солио биччихсэн байсан. Тэгээ бид нэг ингээ гайхаад өө гэд чи багш та зүгээр тэмцэн дээр ингээд өрөмжлөлөр чинь зүгээр бичүүлээд өгье гэд тэгсэн. Тэгээд тэмцэн дээр ингээд дуусчаад бид тэмцээний дуусчаад буудлын руугаа явж исэн чинь нэг буудалд буугаад буудалсан чинь тэр буудлынх нь нэр нь салуур гэдэг байсан. Тэгээ тэрнээс хойш манай тэн цуг явсан ах ихчнэр тэгээд ерөнхий нэрэм бичгийн дараа мөсийн багш гэд айгуу мундаг багш нартай цуг явсан. Тэгээ багш нар намаа наваг тэгээд 2 гаруун жил салуур гэд ооддаг байсан. Тэгээд айгуу инээдтэй өөрөө ч айгуу дуртай байсан. Инээдтэй байсан болохоор хаа ингээд олон орн руу явж үзэхэд яг юу нь гоё байв? Тэгээд хамгийн гоё орн нь яг ямар орн байсан бэ? Хамгийн гоё надын сэтгэлд үлдсэн гэх юм бол Европ руу явж хахад Барслав гэд ус байсан. Тэр айгүй цэвэрхэн. Тэгээд айгүй тийм дээр үеийн ч юм уу жижигэн айгүй тийм олон адилхан байшинтай. Тэгээд айгүй гоёсэн. Дараачхан гэх юм бол 2018 онд Солонгос руу явсан. Тэгээд Солонгосоос одоогаас бол бүгдэрэнгийнх нь лихой хүсдэг ус байсан. Тэр одоо баг отооч гэсэн баг бүх хөгтөө Солонгос олсон руу явахыг хүсдэг байх тий. Ачиж амьдрахыг ч гэсэн мөрөөддөх. Түл яг Солонгос улс тэр октодын мөрөөддөг шиг орон мөн үү? Яг кинон дээр гардаг шиг ээ? Яг кинон дээр гардаг шиг бол биш ээ. Кинон дээр айгүй гой гой барьлах, гой гой газар ингээл явдаг шүү дээ. Тэгээд дунгууд яг ингээд очиод орчинд нь очихоор ингээд гой газрууд нь гой. Гэхдээ одоо төхтийн төв суурин эсвэл гудамж эсвэл нэг зүгээр нэг байшингийн хүмүүс бүр тесондо байдаг юм байна лээ. Тесондо чинь ерөнхийдөө өөр. Тэгээд солонгосчууд их цэвэрч тэгээд айгүй юм бай. Тэгээд цагийг бол бүр амар сайн мэрдэм байлээ. Тэгээд амар том том барилга гал тол кинон дээр гардаг штэ. Тийм бол байгаагүй. Яа бид нарыг суурсан тэр нэг оюутны байр гэх юм уу? Үгүй ээ. Одоо тэр гимнастикийн холбооны байрлах байр нь дээр нь байсан баггүй. Тэгсэн чинь ингээд зүгээр л нэг одоо манай байдаг байр надаас одоо жижигхэн гэх юм уу? Гэт нэг зөринд ч юм уу нэг хоёр давхарт нэг давхарт гээд
тийм жижигхэн тэгээд ямар ч илүү дутуу зураг би юу байхгүй зүгээр цагаантай тэгээд нэг 0 өрөөтэй тэгэл яг ийм байдаг жижигхэн юм хэрэгтэй байсан. Яг тэр байранд 14 хансан. Тэгээд тэхүнд ингээд яг нөгөө нэг өвөл намар дуусчихсан болохоор шумуул айгүй ихтэй ялаатай. Тэг ингээд шумуулууд амар их хаддаг гэх юм уу? Хацгаар айгүй хөрвсүүлд юм билэ. Тэгээд ер нь л өөр байдаг гэж байна. Тэгвэл ингээд өөр одоо ингээд явж хахад яг хамгийн хэцүү зүйл нь юу байсан бэ? Одоо яг гимнастик хичээлийн хамгийн хэцүү зүйл нь юу вэ? Хэцүү зүйл үү? Мэдээж бэртэл гимтэл тэгэл сэтгэл санааны байдал. Өөрөө бэртэл гимтэл авч ирсэн үү? Би нэг гараа нэг хальт тугалж ирсэн. Тэгээд яг тэр хальт яг ингээд тэмцээнд бэлдээд байж байхдаа л хугалцсан. Тэгээд 17 оны өмнө хуглаад гэсэн чинь тэр гипс зүгээдсэн чи за нэг чи яг сар зүв шүү гэд. Тэгсэн чи дараагийнх нь өдөр нь бэлтгэлтэй ингээд гипс аваад ингээд бэлтгэлтэй ороод орж исэн. Тэгээд тэмцээнийхээ өдөр ингээд чиг баригч зүгээд ингээд тэмцээндэ орж исэн. Тэгээд тэр тэмцээ юу хүнд ч гэх юм уу ингээд сэтгэл санаа юм яна би гимцсэн штэ гэд айгуу тэмцээдэг гэж бодож байсан тэ. Тэр үед яаж өөрөө зоригжуулж ер нь Юунаас ирч үч авдаг вэ? Багш ингээл за чи шаднаа зүгээр надтайгаа гараал хийчих гээл тэгжсэн. Тэгэлсэн чинь за гараал хийчих нэх өвдөлт бол мэдрээгүй яг тэн дээр гараал ингээл яг дивжэн дээр гараад ингээ өөригөө шүүгчнэрт ингээ харуулахаар нэх гой болол нэх өвдөлтийг бол баг мэдрээгүй яг гарч ирээд гэсэн чинь багш сайн байлаа гээд тэрвэд авах айгуу гоё идэг. Ер нь яг юм байнга таардаг тийм хөрсөлдөгч гэж байдаг уу? Байнга таардаг хөрсөлдөгч. Одоо яг миний үеийн нөгөө нэг баг байхад цуг байдаг гэсэн хүмүүс ихэнх нь та болцоосон гараад явцгаасан. Тэгээд байнга таардаг өсвөлдөгч гээд надаас нэг ихч нэг ихч байдаг гэсэн. Тэгээд тэрнтэй бол ингээ байнга нэг хоёр булаалцдаг байсан. Та би нэгт би хоёрт гээл эсвэл ингээд яг тэмцээний дараа л байдаг гэсэнхгүй юу? Тэг зараалаас хэрвээ 25 хүүхд орлог гэсэн. Хамгийн сүүлд гарах юм бол надад айгүй гой санагддаг байсан. Ингээд бүх хүүхдүүдийг үдцсэн ингээд сэтгэл санаа амарчихсан байдаг. Хамгийн ихэнд гарахаар ингээд айгүй тийм сандралтай яна би муу ижил нөгөө сайн ижих болов гэд айгүй сандралтай төгшөөртэй байдаг. Хүүхдүүд тэр нь яаж ингээд тандах вэ ихтэй юу? Тий. Тийм одоо яг одоо шүтдэг ч юм уу одоо энэ хүн өстэй мундаг энэ ямар үнэхэр мундаг гимнастикийн тамирчин би яг ирээдүйд энэ хүн шиг л болно гэсэн тийм хүн байгаа юм. Би гадаад хүмүүсийг бол нэхэ авирддаггүй. Тэгээ үзэх нь үздэг. Монголдо гэх юм бол яг намаг ингээд сурчсан. Надруу дандаа аягүй хэм зааж өгчсэн ихчээдэг өөлөн заяа гэд. Одоо солонгос улсад суралцж байгаа бас. Тэр ихч ингээд аягүй мундаг. Гимнастикэр явдаг бас ингээд давхар циркээр явдаг. Тэгээд яг циркэд уян хатан биш өсрэлт аягүй хэрэгтэй. Тэгээд энд ирээд ингээд уян хатан ингээд аягүй мундаг ихчсэн. Тэгэд баян нэгдүгээр байранд ордог гэд тэр ихчээр айгүй их бахархдаг айгүй мундаг ихч тэгээд айгүй хайртай. Аха. За ойрын үед ер нь тэмцэн байгаа юу яг коронавирусаас болоод? Коронавироос болоод айгүй их тэмцэн хаашлагдаж ингээд онлайнаар онлайн хэлбэр рүү шилжсэн. Тэгээд одоо хамгийн ойрын тэмцээнг бол 11 сард Монголиа Опен болгож байгаа. Тэр ихтэй онлайн болох уу? Одоо яг уулзалтаад яг бөөнөрөө болох уу гэдэг нь тодорхойгүй байгаа. Тэрний дараагаар Ази аварга байгаа. Тий, Ази аваргаас одоо ирэхэн дэлхийн аварт орох уугүй юу гэдгийг шийднэ гэх юм уу. Тэгээд дэлхийн аваргаас ирэхэн авч л олимпиад орно шүү, тий? Тий. Гэхдээ олимпиад орохгүйгээ шидэг өхөө гэхгүй. Ямар ч байсан Ази аваргатай ялчвал дэлхийн аварга. Хамгийн том ер нь шагнал медальч юу вэ? Хамгийн том гэвэл 18 онд болсон Азийн цом Монгол анх удаа зөвхөн болонгод байгуулагдсан. Тэгээд тэндээс ганцаарсан төрлөөр 12-аас 14 насны англилд алтан медаль авсан. Энэ дүнд байгаа юу? Энэ медаль. Гэх юм уу? Энэ 18 оны анхны Азийн аваан цом. Тэгээд эдгээр нь болохоор нөгөө нэг спортын дид мастерийн тэмдэг. Энэ нь болохоор
Солонгос руу яваад ирсэн чинь манай Чингэлтэй дүүргээс гээд Чингэлтэй дүүргээс тэргүүнээ сурахч гээд талаар сагнуулж исэн. Өөр тэгвэл ямар нэгэн спорт эсвэл өөр зүйл рүү ингэ шилжиж орё гэж боддог уу? Шилжиж орё гэж боддгоогоос гадна манай багш аюу олон төрлөөр жилдэг. Одоо хөгжинд дэмжигчд гээд cheerleading-ийн азаа аврах цай бас манай ихчнэр оролцсон. Тэгээд бүжгийн урсгал руу бас орж байгаа. Ер нь аюу олон төрлийг хамардаг. За ингээд манай подкаст маань ер нь өндөрлөх цаг дундгсан байна. Тэгээд нэмж хэлхийг хүсэж байгаа зүйл байна уу? Спортоор хийлж байгаа ямар ч спорт байсан бүгдээрээ тууштай тэгээд хамгийн гол нь тэндээсээ яд жаргалыг мэдэрдэг өөрийнхөө одоо филингийг айгүй сайн авдаг байгаарэ гэж хэлий. Тэгээд наа чиг нэг тэмцээд ороход шатраад гарч болохгүй шүү. Яг өчнөө цаг хөдлөмрөөр зарцуулсан чинь илүү цааштай ч гэсэн хичээгээ тэгээд амжилттай яг сарвал шиг өндөг болоорой. За тэгээд Чингүс Өгтийн подкастын үрээ тэмдэглэж байна. Баярлалаа.